Ээж хүмүүс гад ирлээ. Дүнтүрэ. Манай хүүхдүүд бүгд хөгжим сонссон. Харин тийм. Амар тий. Төрөөд шууд нөгөө Болдбаатарын дуу сонссон шүү дээ. <gasps> Ямар гоё юм бэ? За, уучлаарай, багшаа. Үгүй, багшаа, энэ одоо юу юм болоо? Манай ээж аав манай ээж туслах гээд ирсэн юм. Манай ээжийг дандаа дүү тайван байлгахгүй шүү дээ. Шүү дээ. Машин бариад явангуут яг шүрхэх гээд байгаа юм шиг санагдаж байна. Би нэг тийм ер нь байнга одоо ингээл удахгүй нэг муухай юм болох гэж байгаа юм шиг санагдаж. Тэгвэл аймар түгшүүртэй байгаа юм тий. Тэгчүүл яана, ингэчүүл яана гэж бас бодогддог тий. Зөнгө нөгөө нэг төрсөн байж байхдаа амар юм ганцаардчихсан байна тий аймар ингээд мэдэр ухрааж бодож нэг юм дотор үлдсэн байдаг юм байна. Үнэхээр мундаг ээж юм байна миний дүү тий. Үнэхээр. Үнэхээр мундаг байгаа шүү. Үнэхээр сайхан ярилцлаа. Охидууд охидууддаа хайртай. хайртай.